За сайн байцгаана уу? Анхаарлаа хандуулж байгаа та бүхэндээ баярлалаа. За өнөөдөр NutriGold брендийн шинжлэх ухаанаар батлагдсан өдөр тутмын эрдэс витаминуудын талаар ярилцах болно. За NutriGold брэнд нь бол Англиас гаралтай, Англид үүсгэн байгуулагдсан. За Англидаа одоо бидний саяны шинжлэх ухаанаар батлагдсан өдөр тутмын эрдэс витаминууд гэдгийг бол таглайнаа бол the gold standard in nutritional supplement буюу хүнсний нэмэлтийн алтан стандарт гэж өөрсдөө бол ингэж нэрлэдэг байгаа. За NutriGold брендийн толгой компани, охин компани нь бол Nutrilink гэдэг компани байдаг. За энэхүү компани анх 1999 онд Michael Ash болон Anthony Hayes гэх анагаахын мэргэжилтнүүд бол олон жилийн өмнө үүсгэн байгуулсан. За энэхүү компани гол үүсгэн байгуулсан шалтгаан нь өөрсдөө Michael Ash өөрөө эмч, тэр тусмаа бүр уламжлалтын эмч хүн. За Anthony Hayes өөрөө ингээ хоол зүйч мэргэжилтэй. За тэгээ яг хүмүүстэй ингээд зөвлөгөө өгөөд эрүүл мэндийн ингээ шийдвэрлэх ингээд асуудлыг ингээ гаргах гад тэгэхээр шаардлагатай яг ийм чанартай хүнсний нэмэлт витаминууд бас Англид яг тэр үедээ бас хангалттай байгаагүй. Тэгээд ер нь бол practitioners range буюу мэргэжлийн анагаахын янз бүрийн олон төрлийн мэргэжилтнүүд байгаа штэ. Мэргэжилтнүүдэд ийм зориулсан сайн чанарын ийм хүнсний нэмэлтүүдийг бол Америкаас импортлж оруулж ирэх болсон. За тэгээд тэдгээр нь болохоор айгүй тэгээд тэр хүнсний нэмэлтүүдийг зүгээр хүн ингээд дэлгүүрээс ингээд авчиж болдгоо дандаа яг өөрийнхөө очиж уулзсан анагаахын мэргэжлийн хоол зүйч байна уу chiropractor байна уу хоол зүйч байна уу энэ янз бүрийн мэргэжилтнүүдээсээ ингэж дамжуулж ингэж авдаг ийм хүнсний нэмэлтүүдийг ерөнхийдөө оруулж ирж импортлж мэргэжилтнүүдэд ингээд нийлүүлдэг. За тэгж жагаад Англидаа яг үйлдвэрлэх яг тэр мэргэжилтнүүдийн хэрэгжилж байгаа маш өндөр стандарттай мөртлөө мэдлэгтэй жирийн хүмүүс бас худалдаж авах боломжтой NutriGold брендийг Англидаа үйлдвэрлэж хэрэглэгчдэд ингээд нийлүүлж эхэлсэн байгаамаа. За тэгээд ер нь бол яг энэ зурган дээр харж байгаа та бүхэн Jeremy маань өөрөө үйл ажиллагааны менежер байдаг. За тэгээ Karen гэдэг бас хоол зүйч яг мэргэжилтэн хоёрын сургалтаас бол хэлэхэд ер нь бол тэр үед бол 99 онд энэ компани итгэхэд бол хүнсний нэмэлт витамин гэдэг зүйл одооных шиг ингээд ийм тийм байр сууриа олоогүй байсан. Нилээн шин юу байсан, салбар байсан. Тэгээд тэр үед ингээд үүссэн ингээд ийм хүнсний нэмэлт бүтээгдэхүүнээ хамтдаа ингээд үүсчихсэн компаниуд бол ерөнхийдөө нилээн массын үйлдвэрлэлөө, нилээн их хэмжээгээр үйлдвэрлэлөө ерөнхийдөө ингэж чиглэж ингэж хэлсэн. За Nutrilink, NutriGold компани хувьд бол ер нь яг чанараа бариад чанартай ийм бүтээгдэхүүнээ ингэж барьж үлдсэн ийм цөөхөн компаниудын нэгэ гэж ерөнхийдөө тайлбарлаж байсан. Тэгээд ерөнхийдөө энэ компани үйл ажиллагаа маркетинг нь Англидаа яаж явагддаг вэ гэхээр яг хүртэл энэ бүхэн таарж байгаа компани ажилтнууд бол олон төрлийн анагаахын ухааны мэргэжилтнүүдээс гадна функционалны анагаах ухааны чиглэлээр 70 гаруй жилийн хамтарсан клиникийн туршлагатай мэргэжлийн хамт олон клиникийн туршлагатай гэдэг маань энэ хүмүүс өөрсдөө өдөр болгон энэ олон жилийн хугацаанд үйлчлүүлэгч нартай өвчнүүдтэй ингэж ажилласан ийм туршлагатай. За тэгээд тэрнийхээ дагуу маш олон судалгааг хийдэг, маш олон судалгааг судалдаг, уншдаг. Тэр судалгаан дээрээ ингээ үндэслээд яг энэ бусад practitioner-ууд буюу надтай адилхан хоол зүйч, анагаахын мэргэжилтнүүд. За энэ зураг дээр бол 8 бит 2 2025 оны 4 сард Лондонгийн London Applying Functional Medicine Clinical Practice буюу функционалны анагаах ухааны клиникийн практист хэрхэн суйрлуулах вэ, суулгах вэ гэдэг сургалтанд Лондонд 200 гаруй ингээ мэргэжилтнүүдээ суухад бол ихэнх нь бол анагаахын эмчнэр байсан. Тэр хүмүүс бол ерөнхийдөө хүмүүст ийм бичиж өгөхөөс ингээд ерөнхийдөө нэлээд залхсан. Илүү эрүүл мэндэд нөлөөлдөг маш олон төлөв хүчин зүйлсийг тал талаас нь харддаг. Өөрийнхөө өвчнүүдтэй шийдэл олж өгөх ийм бүрэн бол аль болох сайн шийдэл олж өгөх ийм
ийм зоригтой, хоол хүнсийг анхаардаг, амьдралын хэв маягийг анхаардаг, дасгал хөдөлгөөнийг анхаардаг, одоо эргэн тойрны орчны бохирдол, бидний итгэл үнэмшил, сэтгэл санаа, за тэгээд бичил орчин гээд хүний эрүүл мэндэд нөлөөлдөг бүхэл зүйлсийг ингээ харж үздэг ийм гаргалтгааг одоо суралцах гад ингээд байжсэн энэ сургалтанд одоо орсон. Тэгээд Майкл Аш буюу одоо яг үүсгэн байгуулагчаар нэгтээ авахулсан зураг байж байгаа. За тэгээд Nutrilink-ийн уламж болон байгалийн эмчилгээ, функционалны ангаа ухааны зарчмыг орчин үеийн судалгаанд тослуулан био итгэвт Citrazorb буюу хэлбэрийн эрцийг үйлдвэрлэлд ашигладаг бөгөөд эдгээр нь бие мах бодит илүү сайн шингэдэг. Зөвхөн одоо эрцийг одоо Citrazorb гэдэг сайн хэлбэрээр нь одоо савлдгаас гадна манай бүтээгдэхүүн болгон ер нь хамгийн сүүлийн судалгаан дээр ингээд суурлаад аль хэлбэр нь ямар орц найрлага нь энэ хүний биед хамгийн сайн шингэдэг вэ, хамгийн сайн биологийн идэвхтэй байснараа сайн шингээд үр дүнгээ ингээд сайн өгдөг вэ гэдэг ийм одоо ойлголт тулгуурлаж энэ одоо бүтээгдэхүүн болгон савлдаг байгаа. За энэхүү бүтээгдэхүүн яагаад Монголд одоо ингээд та бүхний өмнө одоо ингээд байж байгаа вэ гэхээр ерөнхийдөө манай хамт олонны маш олон жилийн ингээд ууггүй хөдөлмөр чармайлт ингээд нөгөө төвчээртэй тууштай байсны үр дүнд одоо бас ингээд орон нутагтаа ингээд хүрх гээд ингээд байж байгаамаа. За энэ доотлын зурган дээрээс ингээд харахад за миний би өөрөө ингээд Англи, Ирландд ерөнхийдөө өөрөө 2 хүүхдээ ингээд нөгөө эвтэйхэн хоолчхын сан, шимт хичээллэх хоол юу юм болоо гэж одоо хайсны үндсэн дээр ингээд санаандгүй явж байгаад ингээд функционалны ангаа ухаан дээр суурилсан хоол зүйн ухагтхууныг одоо ойлгож мэдсэн ийм хоол зүйч мэрэгчлээ хүн байгаа. Тэгээд Монголдо Ирландтаа ингээд ажиллаж агаад Монголдо очоод аль болох одоо олон нийтэд ээжүүдэд хоол хүнс шимт хичээлийн одоо өдөр тутамд одоо тэрийг дөт болгох замыг хялбарчилж ойлголтыг өгөх, маш олон төхөөрөгдлийн одоо ангижруулах ийм зорилготой үйл ажиллагаагаа явуулдаг одоо ийм хоол зүйч хүн байгаа. За тэгээд Jeremyтэй Ирландын анхны Functional Medicine конференс дээр анх айгүй олон жилийн өмнө танилцчихсан, бараг 10 жилийн өмнө. Тэгээд намайг Монголд ирсний дараа Jeremy ерөнхийдөө бас холбогдоод тэгээ хамгийн гол нь Монголд юу яасан? Монголд нөгөө хүүхдүүдтэй өгөх. Тэгээд манай ээж би энэ хүнсний нэмэлтийг ер нь ээжээсээ болж хамгийн анх бас ингэж судалж исэн байхгүй. Тэгээд ээж маань өөрөө нөгөө үе мөчний өрөвсөлтөд айгүй хөвддөг. За тэгээд Food is Medicine буюу хоол бол одоо ийм юм ангаагч юм гэдэг номны одоо нэг одоо Patrick Holford-ийн номны нэг одоо хэсэг дээр одоо өвчин намдаах эмийг одоо яаж хоол хүнсээр орлох вэ гэсэн юм сэдвийн дагуу ээжтэй одоо тэр өрөвсөл намдаах хоолыг хийж өгөөд тэгээд тэрэн дээр маш их юм том юм хүнсний нэмэлтийн протокол байсан л да зөндөө олон. Тэгээд тэрийг ингээл зөндөө аль болохын судлаад ээжтэй өгөөл. Тэгээд тэр бол нөгөө би хоол зүйч болохоос өмнө болсон процесс. За тэгээд зөндөө олон ингээ витаминуудыг ээжтэй ингээл маш ихээр нь өгсөн. Тэгээд хоол зүйч болсныхоо дараа тэр үйл явцын дараа би хоол зүйч болоод хоол зүйч болсныхоо болж явах явцад энэ одоо nutraceutical буюу одоо хүнсний нэмэлтийг бид нар ингээд нөгөө тусад нь ингэж бүр сэдэв болгож авч үздэг. За яг одоо бид нар бол ийм бичиж өгөхгүй шүү дээ. Хоол зүйч нар бол за хоол хүнс амьдралын хэв маягаа ингэж одоо өөрчлөө. Тэгээд тэр хоол хүнсэнд агуулдаг энэ шимт хичээлээ танд дутагдсанаар бие организм чи одоо ийм завьур шинж тэмдэг үүсгээд энэ нөхцөл болох магадaltaй. Тэгэхээр шимт хичээлийнхэн дутагдлыг ингээд хоол хүнсээрээ тэгээд сайн шингэдэг энэ мэрэгжлийн хүмүүсийн хэрэгэлдэг харьцлагч бодисгүй энэ одоо сайн чанартай энэ хүнсний нэмэлтүүдийг хэрэглэснээрээ бид нэр аль болох одоо ийм хэрэглээнээс аль болох ангиж орчтой аль болох тийм хэрэглээг дадуулахгүйгээр өөрийнхөө энд ингээд дутагдсан шимт хичээлийг нөхөөд бидээ гарч байгаа энэ завьур шинж тэмдгүүдийг одоо тэнцвэржүүлэх гэдэг ийм ойлголтыг л одоо суралцсан юм л да. За тэгэхээр яг нь бид нар бие маань одоо бид нарыг толгой өвдөөд, үн мөч өвдөөд ингээ өвчтөе завьуртай байлгая гэж ингэж бодоод байдгүй. Энэ завьур шинж тэмдэг маань дохиол өгж байгаа нь шинж тэмдэг шүү дээ. За нэгэн болохоо ойчлаа дохио өгж байгаа. Тэгээ тэрийг хэдүүлээ анхаарад тэнцвэржүүлэх ийм л үйл явцыг
Тэгээд нөгөө явж хахад нөгөө ээжийнхаа витамин D-г ерөөсөө дээшлүүлж чадахгүй байсан. Хүний бие витамин D дутагдахаар өрөвсөл маш их үүснэ. Тэр маань өвдөлтийг бий болгоно тий. Тэгээ ер нь витамин D дутагдaltaй хахад өрөвсөл одоо хэвийн хэмжээнд байна гэхэд бол айгүй хэцүү. Тэгээд Монголд маш олон тунгаар нь тариулж исэн. Зөндөө олон витамин D-г уулгаад ерөөсөө хэвийн дээшлүүлж чадахгүй айгүй бараг 2 жил нацалсан. Тэгээд би багшаасаа асуусан чинь витамин D 3-тай, К2-тай, А-тай витамин D байгаа. Тэрийг аваад өгөө гэд. Тэгээд надаа яагаад вэ гэхээр хүний биед витамин D шингэхийн тулд витамин А, К хамтдаа байж сайн шингэж чимэгддэг юм аа гэд. Тэгээд ээждээ яг тэр одоо витамин D-гийн одоо манай энэ дээр байгаа да витамин D-гийн дутагдлыг маш сайн дээшлүүлж чаддаг юм одоо манай үйлчлүүлэгч нар бол маш дуртай юм витамин D байгаа. Тэгээд витамин D 3-тай, К2-тай, А-тай ийм дутагдлыг нөхдөг ийм витамин D байгаа. Тэгээд заавал 50,000, 10,000-аар ийм өндөр тунтай байх шаардлагагүй. Яг одоо сайн шингэдэг хэлбэрээрээ байхаар ингээд өөрөө тэнцвэрийг ингээд хангаад одоо дутагдлыг ингээд нөхөх чадaltaй байдаг. Тэгэхээр ийм угшилтайгаар тэгээд намайг Монголд ирсэн байхад Jeremy бас санал тавиад бид нар багаар ингээд Монголд оруулж ирээд тэгээд ерөөсөө одоо жишээ нь манай энэ алог анх би нэг газрын ачаагаар нэг цөөхөн эдэг авчираад нөгөө Азагийн болонгийнхаа нээлтэн дээр ингээд хүмүүст өгчээсэн байхгүй юу. Тэгээд худалдаалжсэн. Тэгээд нөгөө тэр чинь ингээд 1 литртэй анх иржсэн. Тэгээд дуусч байгаа штэ. Тэгсэн чинь хүмүүс одоо нэрээ би ингээд ходоод өвддөг гэсэн. Энэ алог уугаад ингээд өвдгөө болсон. Дахиад авъя гэд. Үнэхээр хэрглэж үтсэн хүмүүс нь бүр ингээд хүмүүсийнх нь өөрсдийнх нь хүсэлтийн дагуу яалтчгүй энэ одоо үйл ажиллагаа маань ингээд өдий хүртэл ингээд явж байгаа. Ерөнхийдөө үйл ажиллагаа маань яваад ерөнхийдөө энэ витамин А орж ирээ бараг 6 жил болсон байгаа. За тэгээ одоогоор бол яг Монгол улсын эмийн одоо бүртгэлийн эрүүл мэндийн нэмэлт бүтээгдэхүүний одоо тий нөгөө агентлагт бол одоогоор 32 төрлийн витаминууд ингээд витамин хүнсний нэмэлт маань ингээд бүртгэгдээд Монгол улсын энэ юунд бүртгэгдсэн ингээд бүх юм одоо тусгай гэрчилгээгээ бүгдөө ингээд авцсан та бүхэндээ ингээд хүрж байгаа. За тэгээд за Nutrigol маань ерөнхийдөө Англид одоо үйлдвэрлэгдсэн 1999 онд анх үүсгэн бий болсон Английн био отогт. Тэгээ хамгийн гол нь одоо орц найрлага нь яагаад энэ орц найрлага энэ бүтээгдэхүүнд орсон орц найрлага болгон шинжлэх ухааны баталгаа нотлохоон дээр ингээд суурилсан орц найрлагатай бид бүхэн өдөр тутмаа хэрэглэснээрээ өөрийнхөө одоо эрүүл мэндийг одоо хамгаалах одоо даатгал маягаар танд ямар нэгэн одоо өвчлөл завир байгаа бол тэрнийхээ одоо дутагдлын нөхөд аль болох тэрийг бууруулах за тэгээд ямар нэгэн өвчин завиргүй байгаа бол бид нар өдөр тутамдаа одоо хоол хүнснээс авч чадахгүй байх тэр шимт хичээлээ одоо нөхөж авах. За тэгээд бид нар одоо маш их юм бохирдолтой орчинд амьдарч байгаа. Тэ агаарын бохирдлаа, тэ хөрсний бохирдол, гадаадд ч гэсэндээ маш олон юм бохирдлууд одоо ус, тэгээд пластик, химийн бодисуудын маш их хэрэглээтэй болсон. Тэгэхээр энэ бүхэн маань бидний эрүүл мэндэд маш их юм эрсдлийг бий болгож байгаа болохоор бид нар өөрсдийнхөө бие организмынхаа суур эрүүл мэндийг одоо бэхжүүлж, за тэр суур эрүүл мэнд яаж бэхждэг вэ гэхээр бидний эдис бодисын солилцоо болгонд шаардлагатай тэр эрдэс минерал антиоксидант тэр бодисыг бид нар хоол хүнснээс шимэгдүүлж авч ээж тэр одоо суур эрүүл мэндээ одоо бэхжүүлэх гээд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ одоо хоол хүнснээс авч чадаагүй энэ зүйлсээ бид нар энэ чанар сайтай, шингэл сайтай юм идэвхтэй юм хүнсний нэмэлтээр авах шаардлага нь одоо зайлшгүй ингээд бий болцсон юм одоо цаг үед бид бүхэн амьдарч байгаамаа. За тэгээд эдгээр бүтээгдэхүүнийг миний хувьд өөрөө мэдээж хүүхдүүдтэй өөрөө өдөр болгон хэрэгэлдэг ээжүүдтэй бүр одоо хамгийн гол нь бас ингээд нөгөө ээжүүдтэй ингээд хэрэгтэй зүйлсийг ингээд асуудалгүйгээр ингээд өгөх боломжтой Монголд байгаа ээжүүдтэй ингээд өгөх боломжтой болсон та маш их ингээд баярлалаа. Тэгээд би нөгөө энд одоогоор би яг нөгөө Англид одоо функционалны Англи Ирландд функционалны анагаахын мэрэгшил дэвшлүүлэх сургалтанд суугаад байж байгаа байхгүй. Тэгээд энд нөгөө зураг авахулгаад
2 хоногийн өмнө зураг авах гад бүтээгдэхүүнийхаа зургийг авах гад зурагчин дээр очисон чи эдгэр чин бүгд хэрэглэгдсэн онгооцсон юм биш тэгс. Үгүй би надад л чи бүгдөө ингээд өөрөө уудын юм чи ингээд тэгээд тэрүүхэн дэнд байсан ингээд цамцныхаа ирэмгийг нь оргож аваад нөгөө бүтээгдэхүүнээ ингээд арчаад зургийг авахулж исэн. Тэгээд Монголоосоо ч гэсэндээ энэ нөгөө Англиас авахаар энэ нөгөө Европын холбооноос гарцсан марцсан гэдэг айгүй хүнтэй болоод байдаг. Тэгээд тандаа Монголоос авчирч ерөнхийдөө бас хэрэгэлдэг байгаа. За тэгээд манай бүтээгдэхүүний онцлог маань өөрөө маш тийм цэвэр, орц найрлагатай. За тэгээд үр дүн үйлчлэл өндөртэй. Яагаад тэгэхээр нөгөө одоо хамгийн сайн хүний бие танигдсан шингэлттэй хэлбэртэй болохоор за тэрийг бол илүү бүтээгдэхүүн болгон дээр та бүхэнд тайлбарлаад явъя. Тэгээд харшил үүсгэгч байгалийн бос хиймэл орцноос зайлсхийдэг. За тэгэхээр яагаад одоо энэ харшил үүсгэгч байц яагаад юм чухал юм бэ гэхээр нөгөө энэ бүтээгдэхүүнүүд маань practitioners range буюу англид яг нөгөө ангаахын мэрэгжилтнүүдийн одоо шаардлаган доор өөрсдийнхөө өвчтөнүүдэд өгөх шаардлаган доор бий болсон бүтээгдэхүүн шүү дээ. Тэгэхээр нөгөө үжээ ингээд мэрэгжилтнүүдээр ирж байна гэдэг чинь ямар нэг эрүүл мэндийн бас асуудалтай болцсон хүмүүс ирж байгаа. Тэгэхээр тэдний нөгөө харшлах магадлал эрсдэл нь маш өндөртэй байдаг учраас эдгээр бүтээгдэхүүн маань ингээд тэр цэцмаа ингээд нийтлэг одоо харшлагт бодисууд бол ерөөсөө манад байдгүй. Одоо глютен буюу одоо нөгөө үр тарианд агуулдаг цавуулаг, сүүсүүн бүтээгдэхүүнд агуулдаг сүүний сахар, за мэдээж гений өөрчлөлтөд ямар ч орч найрлагагүй. За тэгээд загсны тосноос бусад бүтээгдэхүүнүүд бол ихэвчлэн цагаан хоолтон веган амтны гаралтай хоол хүнс хэрэглэдэггүй хүмүүст ийм тохиромжтой ийм бүтээгдэхүүнүүд байгаа. За тэгээд бүтээгдэхүүний баач болгон 3 дахь гадны лабораторийн хяналт шинжилгээгээр одоо шинжлэгддэг. Баач болгон гэдэг нь одоо нэг одоо бүтээгдэхүүн болгон дээр баачны дугаар байдаг. Тэрийг одоо нэг үйлдвэрлэлд одоо 1000 ширхгийг үйлдвэрлэхэд тэр нь одоо нэг юм багц бүтээгдэхүүн болдог. Тэгээд тэр багц бүтээгдэхүүн болгоноос гадны 3 дахь одоо лабораториор ингээд шинжилүүлдэг байгаа. За тэгээд biocompostable буюу энэ бүтээгдэхүүний маань энэ савлгаанууд пластик биш болсон, баг бүгдөө одоо пластик биш болоод эхэлсэн байгаа. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр энэ нөгөө пластик биш учраас тэгээд нэг эрдэн шишээр ургамлын хальсаар хийгдсэн энэ савлгаа нь байгальд 100% ингээд уусдаг гэсэн ийм бас онцлогтой түрүү жилээс сүүлийн 2 жил ер нь ингээд өөрчлөлсөөр байгаад одоо бараг бүгдөө яаж байгаа. За тэгээд чанар хяналт балж шинжилгээ бол мэдээж бол маш өндөр тийм үйлдвэрүүдэд бол үйлдвэрлэгддэг. Бүх үйлдвэрүүд маань GMP-гийн сертификаттай үйлдвэрүүдэд үйлдвэрлэгдэг, ISO стандарттай, за мэдээд HACCP HACCP гэдэг тийм. За тэгээд UK Food Certification буюу Их Британий хүнсний сертификаттай, BRCGS гэдэг Food Safety буюу одоо хүнсний аюулгүй байдлын бас юм стандарттай. Хүнсний нэмэлт бүтээгдэхүүн гэдэг нөгөө англидаа бол энэ маань хүнсний төрөлд орж явдаг. Тэгэхээр маш олон төрлийн одоо ийм чанарын Eurofin гэдэг ийм чанарын хяналт ийм шинжилгээтэй ийм. Тэгээд эднэр чинь нөгөө нэг үйлдвэрүүдэд ингээд нөгөө мэдэгдэлгүйгээр ирээд энэ одоо сертификатын байгууллагаас нь ингээд хяналтууд нь ингээд ирж идэг те. Техникийн үр дүнд одоо энэ сертификатаа одоо ингэж авч үлддэг гэсэн үг шүү дээ. Тэгэхээр зүгээр ингээд нөгөө зохиомл юмнууд ингээд тавьчаагүй үйлдвэрүүд маань одоо англи, европын стандарт бол маш өндөр шүү дээ. За миний хувьд бол одоо нөгөө functional matters нь өөрөө Америкээс гаралтай. Тэгээ өөрөө яг Европт энэ одоо ухагт хүнийг судалсан хүний хувьд бол Европын хүнсний стандарт Америкийг бодох юм бол одоо жишээ нь Америкт те гений өөрчлөлтөд орц найрлага одоо их хэрэгэлсэн байхад тэрийг гений өөрчлөлт гэж бичих ямар ч тийм одоо шаардлагагүй байдаг. Тэгэхээр ер нь бол Америкийн хүнсний стандартаас Европын хүнсний стандарт бол маш өндөр байдаг. За энэ дараагийн өөр одоо сертификатууд шинжилгээнүүд юугаа хэлээд байна вэ гэхээр за бид бүхэн өдөр тутамдаа одоо энэ marine fish oil гэдээ биднэрт омега 3 эсвэл манайх бол krill oil бас байдаг. Омега 3-ыг бид нэр өдөр тутамдаа зайлшгүй гаднаасаа авах шаардлагатай тос өвчл байдаг. Тэгээ хоол хүнснээсээ Монголд бид нар мэдээж омега 3-ыг тийм хангалттай авч чаддгүй. Ер нь дэлхийн ихэнх орнууд бол оронд амьдарч байгаа хүмүүс омега 3-аас хангалттай авч чаддгүй.
Тэгэхээр бид нар загсны тосоос одоо хүний бид хамгийн хурдан сайн шингэдэг одоо омега 3 маань өөрөө одоогийн байдлаар ингээд нөгөө амтны гаралтай байгаа. За замагнаас хийсэн бас омега 3 гарч ирсэн байгаа. Тэгээд одоогоор бол одоо загснаас гаралтай омега 3 хамгийн сайн шингэлттэй. Гэхдээ омега 3 болгон адилхан биш ээ. Омега 3 бол одоо бол ингээд нөгөө хямдхан одоо сайн чанарын баталгаагүй омега 3 уухад маш эрсдэлтэй болчиход байгаа. Яагаад тэгэхээр бид нар нөгөө айгүй их нөгөө загсыг ингээд нөгөө хомсдуулсан тэ нөгөө загасчилсаар байгаад тохиромжгүй хэмжээгээр нь загасчилсаар байгаад тэгээд одоо нөгөө энэ омега 3 яадаг загсыг олборлох одоо нөгөө хэмжээ нь цаанаасаа нөгөө юу н шалгуур нь тэгээ нөгөө олборлох хэмжээ нь улам багасаад байгаа. Тэгэхээр нөгөө чанартай сайн омега 3 уух нь маш чухал. Яагаад тэгэхээр нөгөө загсаа авах хэмжээ нь багасаад байгаа болохоор нөгөө чанаргүй бүтээгдэхүүнүүд бас айгүйх гараад ирэх бас магадaltaй. Тэрнээс гадна бид нар нөгөө далаагаа айгүйх бохирдуулсан. Тэгээ далаан бохирдол нөгөө загснуудад айгүйх хоримтлагдчихэйдэг. Тэр цэцмаа тосон давхрагтанд нь их хоримтлагдаг одоо хүнд металлын, алюминиум, мөнгөн ус цус гээд далайн маш бохирдлоо загсанд тэр цэцмаа өөхөн давхрагтанд нь бид нар чинь нөгөө омега 3 ч өөрөө тосон хүчил өөх шүү дээ тий. Тэгэхээр энэ манай омега 3 krill oil энэ pure max буюу одоо цэврээ хүнд металлын агуулмжгүй гэдг нь одоо ингээд шинжлэгдсэн ийм омега 3 байдаг. Тэрнээс гадна одоо энэ eco harvest-ийн буюу одоо IFOS гээд дандаа нөгөө байгальд ээлтэй тэгээд нөгөө нэг тохиромжтой тоог хэмжээгээр загасчилсан тийм одоо загасны завнаас авсан загсаар одоо энэ омега 3 хийдэг болохоор маш юм өндөр стандарттай тэгээд айгүй хэм жоохон тасалдах юм эрэхтэй байдаг. Эрсдэлтэй байгаад байдаг манай омега 3. Гэхдээ мэдээж нэгэнт одоо бидний бие организмын нөгөө хүний бие организмын амтны бие организмын бохирдол нь дандаа өөхөн давхаргандаа хоримтлагдчихэйдэг болохоор бид нарын тосон хүчил өөх омега 3-ыг айгүй сайныг сонгож авах нь айгүй чухал байгаа. За мэдээж энэ organic soil сертификат гэх Европын холбооны organic сертификат байгаа. За тэгээд манай хэрэгэлдэг ашигтай бактери LGG маань яг одоо life in you гэдэг бүр юм трейдмарклагдсан, патентлагдсан. Яг одоо тэр олон судалгаанд яг ороод тэр одоо үр дүнгээ үзүүлдэг гэдэг тэр овог аймгийн одоо сонгож хэрэгэлдэг ийм ашигтай бактери юм юу байж байгаа. За тэгэхээр дараагийн энэ хуудсан дээр юу байна вэ гэхээр одоо та бүхэн доор харахаар Zaya Nutrition гэдэг одоо энэ компани маань бүтээгдэхүүнийг оруулж ирж байгаа компанийн нэр бол Zaya Nutrition байж байгаа. Zaya Nutrition Монголд байх Zaya Nutrition-д за Их Британи улсын нөгөө байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн асуудал хариуцсан одоо агентлагаас одоо нөгөө яамнаас одоо хөдөө аж ахуйн хөтөлбөрийн одоо агентлагт одоо манад зориулаад одоо чөлөөт худалдааны юм гэрчлэгээ хүнсний бүтээгдэхүүн тэгээд бидний энэ та бүхэн санал болгож байгаа энэ бүх бүтээгдэхүүний нэршил энд байж байгаа. Тэгээд ийм манад ийм яах юм зөвшөөрөл нь ингээд ирсэн саяхан одоо нөгөө бид нар нэлээд олон нэр бас төрлийн бүтээгдэхүүнүүд нэмсэн. Тэгээд бүгдөө нэмэгдээд ингээд бүрэн хүрээд ирсэн байгаа. Манайд бас 5 жилийн өмнө иржсэн бас байгаа. За тэгэхээр хүнсний нэмэлт бүтээгдэхүүн витамин хэрэглэх хэрэгцээ шаардлага юу байгаа юм бэ гэдгийг би бас түрүүнээс жоохон дурдсан те. Бид бүхний одоо агаар, ус, хөрс, орчны бохирдол маш их байгаа. Зөвхөн Монголд ч биш дэлхийд даяараа те байгаль усаа бид нар байгалаа одоо их хордуулж бохирдуулсантай л ингээд холбоотой. Тэгээд хөрсний маань хамгийн гол нь шимт хижээлийн агуулмж өөрөө маш их хомсдсон. Тэгээд 2 дугаар дайны дараа хийсэн одоо хөрсөнд хийсэн судалгаа одоо бидний иддэг өдөр тутмын иддэг одоо төмөс одоо луун, брокколи, манжинд тэ агуулж байгаа одоо шимт хижээл, эрдэс байц, магнд, кальц одоо юу гэдэг фосфор тэдний хэмжээ нь одоо ерөөсөн маш багассан ийм судалгаа байгаа. Тэгэхээр бид бүхэн харамсалтайгаар бид бүхэн мэдээж хоол хүнсээ айл болох ногоо шимт хижээлэг хоол хүнс одоо цогцтой амьдралын хэм маягийг чухалчлах нь бол номер 1. За тэгээ хүнсний нэмэлтээ одоо зөв цогцтой хэрэглэх нь номер 2 байгаа шүү. Хичнээн одоо хомсдолтой байгаа ч гэсэндээ бид нэр идэх шаардлагатай. За ногоо жимснээсээ бид нэр эрдэстэй маш олон төрлийн эслэг тэгээд олон төрлийн бас
шимт хичээлээ аав нь бусад байцуудыг аав нь тэгэхээр идэх шаардлагатай. Тэгээ авч чадахгүйгаа ерөнхийдөө бид бүхэн хүнсний нэмэлтээр ингээд нөгөө урьдчилан сэргийлэх байдлаар ингээд авч байгаа. За тэгээд хүнс ногоогоо ургуулахдаа, үр тариагаа ургуулахдаа маш их юм бордоо, химийн бодисууд бас хэрэгэлдэг болсон маань биднийг бас маш их эрсдэлд оруулж байгаа тийм. За тэгээд хооллолт, шимт хичээл бид нар урд өмнө нь маш тийм байгальтайгаа холбоотой юм хит их боловсруулаагүй гэртээ их хоол хүнсээ хийж тэгээ маш юм боловсруулалт багтай юм хоол хүнсийг хэрэгэлдэг байсан бол одоо бол орчин үеийн хит их боловсруулсан барууны хэв маягийг эрхэмлсэн ийм хурдан түргэн яруу ийм хоол хүнсийг хөвчлэн гадуур хоол иддэг болсон. За тэгээд ер нь бол саяхан хийсэн нөгөө Монголд хийсэн ийм судалгаа байсан. 2025 онд шимт хичээлийн 6 дугаар судалгаа гарсан. За тэгээд дэлхийн энэ амьдралын хэв маяг хооллолтой холбоотой өвчлөлүүдийг бол нөгөө халдварын бос өвчлөлүүд гэдэг тийм. За тэрэнд бол хавдар орон, зүрх судасны өвчлөлүүд, чихрийн шичин тийм энэ харшил гэдэг янз бүрийн халдварын бос өвчлөлүүд ингээ ордог. За тэгээд Монголын нас баралтын бараг 80% нь энэ халдварын бос хооллолт амьдралын хэв маяг юм зуршилтай холбоотой ийм өвчлөлөөс тийм энэ шимт хичээлийн дутагдaltaй ийм өвчлөлөөс болж ингэж насурж байгаа хүмүүсийн 80% нь ийм өвчлөлөөс болж насурж байна гэсэн судалгаа гарсан байсан. Дэлхийн жишг 80-д хүрэхгүй байсан. Нилээ ойр байсан л та. Гэхдээ монголчуудын хамаагүй ингээд 80 руу хүрсэн ийм харамсалтай судалгаа гарсан. Тэгэхээр энэхүү бид нар хийж байгаа ажиллаараа дамжуулаад тий та бүхнийхээ тусламж дэмжлэг энэ юуг ингээд та бүхнийгаа бас мэдлэгжүүлээд тэгээд хүмүүстэй та бүхний үйлчлүүлэгчд ингээд зориулаад тий энэ яг хүнд хэрэгтэй шингэлт сайтай үр дүнгээ үр дүн өгөхгүй сайн шингэхгүй ингээд зөндөө бүтээгдэхүүнүүд бас юм бас байгаа байхгүй. Тэгэхээр үр дүн өгөхгүй юм авч хэрэгжилжсэнаас ингээд үр дүнгээ асуудлыг ингээд шийдээд зовиураас нь ингээд сайжруулад ядралтыг бууруулаад сэтгэл санааг нь өргөөд илүү сэргийг цовоо болгоод тэгээд харшлын янз бүрийн зовиурыг бууруулад хүүхдүүдийнхээ дархлааг сайн дэмжиж олон ойр өвдөх магадлалыг ингээд бууруулад хурцлан сэргийлэх эрүүл мэндийн ийм дадлыг хэдүүлээ ингээд энэ бүтээгдэхүүнээрээ дамжуулаад тэгээд та бүхнийгаа бид бүхэн айл болох чадхаараа мэдлэгжүүлээд явах болно. Ингэх юм бол бид нар энэ компани энэ үйл ажиллагаараа дамжуулаад энэ хамтын ажиллагаараа дамжуулаад энэ Монголынхаа эрүүл мэндийн салбар, хүн амынхаа эрүүл мэнд сэтгэл санаа бүхэл зүйлээр нийгэм хүмүүсийн хоорондын харилцаа бүхэл юмд хүн ядралт багтай сэтгэл санаа сэргийг цовоо хүүхдүүд нь бага өвдөөд өөрөө өвчлөн зовлол багтай байх юм бол бүхэл зүйл илүү эргэн штэ тэгэхээр энэ харилцаагаараа ингээд дамжуулаад энэ хийж байгаа үйлдэлээрээ хэдүүлээ ингээд бас Монголынхаа бас ирээдүйн эрүүл мэнд хүмүүсийн эрүүл мэндэд хувь нэмэр оруулах ийм гол зорилготой ийм хамт олон юм бүтээгдэхүүн байгаамаа. Тэгээд яагаад бид нар ийм зоригтой хэлж ийнэ гэхээр нөгөө Английн үүсгэн байгуулагч нар маань яг Англидаа энэ үйл ажиллагаа маркетинг яаж явдаг вэ гэхээр ерөөсөө дийлхүүрч байхгүй. Англидаа энэ мундаг туршлагатай хүмүүс сургалт авдаг байхгүй юу? Мэргэжил дээшлүүлэх сертификатаа сургалтууд ингээ авдаг. 8 амжилт 2 энийг аваад бараг бодлоо 10 жил болж байна тий. Ковидын үед хүртэл бид нар энэ хүмүүсээ судалгаа аваад за вакцины ийм эрсдэлтэй байна. Ийм асуудлууд байна. Зүрхийг л их атаклаад байна. Тэгэхээр зүрхээ хамгаалах юм байна. Цусаа шингэлэх юм байна. Куркумнаа уух юм байна гэл. Энэ бүхнийг бид нар ингээд тэгээд вакцины эрсдэл юм байна. Сайн тал нь юм байна. Ингэж хамгаалах юм байна. Антиоксидант хэрэгтэй юм байна. Витамин С-гээ уухтаа хүчил бууруулсан ходоодоо бага гэмтээхийн уух юм байна гэд. Энэ бүхнийг бид нар ингээд нэг айгүй олон жил суралцаад явж байсан. Тэгээд Англид энэ мундаг мэргэжилтнүүд ч Английн анагаахын мэргэжилтнүүд энэ хүмүүсээ сурыг гэд ингээд ирдэг. Тэгээд
тэр хүмүүс нөгөө цаанаа өөрсдөө үйлчлүүлэгч өвчнүүдтэй болохоор тэр хүмүүс нь өвчтнүүд нь л энэ бүтээгдэхүүнээ ингээд авдаг. Тэгээд ийм сургалт, ийм зөндөө том бааз бидний хойно ингээд байгаа байхгүй. Тэгээд энэ бүхнийгаа бас айл болох Монгол руугаа ингээд хувиргаад ингээд та бүхнийгаа мэдлэгжүүлээ. Тэгээд та бүхэн маань ч гэсэндээ ингээд дамжуулаад өөрсдийнхөө сайхан үйлчлүүлэгч нартай ийм гоё мэдлэг мэдээллийг яагаад тэгээд хамгийн гол нь бас та бүхэн өөрсдөө эрүүл мэндийнхаа асуудлыг шийдээд өөрийгөө илүү эрч хүчтэй болгоод өөрийнхөө эргэн тортны хайртай хүмүүсээ ингээд эрүүл мэндэд ингээд хамгаалах үр дүнгийн ингээд бас хамтдаа хараад явах болов уу гэж бодож. Тэгээд надтай миний зүгээс надтай ярилцах хэрэгтэй, зөвлөгөө авах шаардлагатай, хүсэлтэй байх юм бол асуудалгүй цаг тохироо бид нэр авч болно. За манай номын эмч маань өөрөө Монголын анхны хүний эмч, функционалны анагаах ухааны юм хүний эмч, анагаахын шилдэг их сургуулийг төгссөн юм мундаг. Одоо над дээр анх ашуусаа төгсчөөд өрхийн эмнэлэг дээр ингээд ажиллаж агаад ингээд танаас юм сурья гэд ингээд ирж исэн юм мундаг ийм зоригтой ийм тууштай ийм мундаг бүсгүй байгаа. Тэгээ одоо өөрөө ч гэсэндээ бас эрүүл мэндийн айгүй асуудалтай байсан хүүхэд байхдаа тэгээд одоо аавыгаа хүртэл ингээд нөгөө чихрийн шижүү өвчтөй ингээд аавыгаа эмнээс нь ингээд эмнийх нь хэрэглээг нь болиулсан, хоолыг сайн даатуулсан, хэрэгтэй шимт хичээлийн ингээд нөхөд өгдөг болсон ийм мундаг ийм бас хамт олон байгаа. За тэгээ манай наагийн маань өөрөө бас хүнсний мэрэгжилтэн байж байгаа. Тэгээд бид бүхэн одоо энэ одоо бүтээгдэхүүндээ үйл ажиллагаандаа маш дуртай. Яагаад тэгэхээр бидний амьдрал маш юм эргийг ингээд нөлөөлж өгч байсан. Тэгэхээр энэ бүхнээрээ ингээд дамжуулаад аль болох ингээд нэгэндээ дэмтэй байгаа та бүхэндээ ч гэсэндээ та бүхний ойр дотны хүмүүс бас их хэрэгтэй байх болоо. Тэгээ гол нь мэдээж үйлчлүүлэгч нартай гоё бүтээгдэхүүнээ хүргээд талтаа ингээд ашиг орлоготой тэгээд манайхаас айгүй мундаг одоо цуг явж байгаа амрааг харж байгаа ах борлуулалтын мундаг мэрэгжилтэн байгаа. Тэгээд мундаг бизнесийн бас консалтантууд зөвлөхүүд байгаа. Тэгэхээр энэ одоо гоё зүйлийг ингээд олон нийт маш олон одоо асар далаацтайгаар хүрхэнсэн гэдэг ийм үйл ажиллагаагаа ингээ эхлүүлээд орон нутагтаа ингээ хүргээд хотын хувьд бол ерөөсө тогтсон маш юм сайн үйлчлүүлэгч нартай болцсон бүтээгдэхүүнээ ингээ хүлээдэг. Тэгээд одоо ингээ орон нутагтаа ингээ хэлээд ингээ та бүхэнтэйгээ ингээ уулзаад байж байгаа маш их баяртай байна. За тэгээд хүнсний нэмэлт бүтээгдэхүүн витаминыг сонгохдоо ер нь анхаарах зүйл нь юу вэ гэхээр яг л хоол хүнсээ авдаг шиг бид бүхэн ингээ орц найрлагыг ингээ харах шаардлагатай. Туслах гол орц найрлагаас гадна туслах орц найрлагууд ч гэсэндээ маш чухал байдаг. За тэгээд тэр одоо магн гээл тэгэхэд фолийн хүчил байлаа гэхэд хамгийн сайн танигдсан, судлагдсан одоогийн судалгаан дээр үндэслээд хүний бие танигдсан шингэл цайтай хэлбэрээрээ байвал мэдээд сайн. Одоо жишээ нь carbonate хэлбэрийн маг нь бол oxide mag carbonate хэлбэрийн маг нь кальц энэ төр бол тийм сайн шингэлттэй биш байдаг. За илүү citrate хэлбэрийн сүүлийн үед maurate, thalate гэд маш гоё хэлбэрийн ийм магнууд гарч ин тэднэр бол ингээд бүр айгүй сайн хүний биед ийм танигдсан. Энэ citrate гэдэг маань өөрөө хүний биед өөрөө байдаг ийм хүчил байж байгаа байхгүй юу? Тэрнтэй магныг ингээд нийлүүлээд ингээд хүний бие рүү өчгөр таньдаг элементээ аваад үйл ажиллагаанд оролцуулаад байна гэсэн үг байна. Тэгэхээр шингэл сайтай орц найрлагатай эсхийг анзаарах. За тэгээд тунгийн хувьд заавал хит өндөртэй байх шаардлагагүй. Бүр л илүү их эрсдлийг бий болгоно. Тун одоо жишээ нь саяхан бид нар нөгөө төмрийн хичээл авахад манай төмөрн дотор ерөөсөө Nutrigold-ийн biglycinate хэлбэрийн төмөр дотор ерөөсөө elemental 15 мг төмөр. Elemental гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэхээр ерөөсөө тэрүүн дотор 15 мг төмөр агуулгадж байгаа нь баталгаатай гэж байгаа байхгүй юу. Тэгээд бараг шингэх нь ингээд бүрэн шингэх нь баталгаатай гэж ингэж elemental mineral буюу элементийн хэлбэр яг тэр тун очноо гэдэг нь ингээд баталгаатай гэсэн үг. Тэгэхэд нөгөө жирийн байдаг нөгөө эмчнэрийн нийтлэг бичиж өгдөг төмөр маань бүр ингээд 100 мг 200 мг метр байдаг штеп. Тэрний хідэн
идэвхтэй шинхэн яг үнэндээ ийм нөгөө барьцгүй байхын магадлалтай гэдэг ийм зүйл байт юм лээ. Тэгэхээр тун их байхтай биш, сайн хэлбрээрээ өдөр тутамдаа хэдүүлээ те зөв тунгаар нь багаар ингээд өгөх нь үйл ажиллагаанд илүү сайн орно. Хит их тун дээр ерөөсө туушрах юм шаардлагагүй байна. Тэр нь бүр илүү аюултай байх магадлалтай байгаа байхгүй. Тэр туслах бодис модсон ингээд зөндөө олон юм хийцэн. Тэгээд тэр маань өөрөө тийм бас шинэхүү үгүй юу гэдэг юм асуудал байгаа шүү дээ. За тэгээд энэ орц найрлага, энэ бүтээгдэхүүний хоорондын нийлүүлээд ингээд нөгөө витамин D3, K2-тай, А-тай байж шингэдэг гэдгийгсэн шүү дээ. Тэгэхээр манай энэ бүтээгдэхүүний энэ Нутриголдын бүтээгдэхүүний тэр нөгөө формулац буюу одоо нөгөө хоорондоо холбоос энэ ямар бүтээгдэхүүнийг юу оруулах юм бэ гэдгийг ингээд хийдэг хүн Elizabeth Phillips гэдэг ингээд Oxford-ийн PH тэ хоол зүйч, тэгээд neuroscientist, сэтгэл судлаач, тэгээд Oxford-д PH яг одоо тэр бодис одоо элемент бидний бие организм тархинд одоо яг хаана очиж яаж нөлөөлөд ямар үйлдэлийг үзүүлдэг юм бэ гэдгээрээ PhD хийсэн амар мундаг мэрэгжилтэн байдаг. Тэгээд номер 2 тэр хүнээс айгүй олон жил ингээ хичээл авч байгаа. Тэгэхээр тэр нөгөө бэлтгэл нь хоорондоо орж байгаа орц найрлагынх нь хоорондын холбоо, уялдаа холбоо, нэгнийгээ дэмжиж байгаа, тэр шингэлтэд дэмжиж байгаа, үйл ажиллагаа дэмжиж байгаа байдал нь өөрөө ийм маш чухал дандаа судалгаан дээр суурилсан байдаг. За тэгээд бид бүхэн үйлдвэрийн чанар стандартын талаар бол бид бүхэн түрүүн ярьсан тийм. За тэгээд Нутриголдын бүтээгдэхүүний онцлог маань мэдээж Их Британд одоо Их Британи, Европын хүнсний одоо стандартаар үйлдвэрлэгдсэн nutrient form буюу одоо агуулгадж байгаа шимт хижээл, эрдэс, витамин, минерал, антиоксидант тэр ургамлынх нь одоо агуулгадж байгаа хэлбэр нь өөрөө хамгийн сайн чанартай шингэл цайтай хэлбрээрээ байдаг. За хоёр дахь нь бол bioavailability буюу биологийн идэвхтэй хүртээмжтэй байдалтай одоо хүний бие танигдсан идэвхтэй байдлаар нь одоо орц найлагандаа сонгодог. За мэдээж чанар одоо үйлдвэрийн чанар 3 дахь гадны лабораториор шинжилүүлдэг. За савлгааг нь бас хэлсэн. За тэгээ харьцлагч үүсгэж бодисгүй. За тэгээд үндсэн орц найрлагаас гадна туслах орц найрлагууд зөндөө байгаа шүү дээ. Тэр чи одоо rice flour ч гэдэг юм будааны гурилж байд юм уу, тэр чи нөгөө капсулдаа ингээд гүйлгээд хийхийн тулд чи ингээд урсж явах хэрэгтэй байт юм байна л да. Тэгэд тэрийгээ сонгох болгондоо маш сайн чанартай аль болох байгалийн гаралтайг нь сонгодгоо гэсэн үг. За тэгээд одоо тэр нөгөө үйлдвэрлэл маш сайн ингээд хөгжөөд одоо тэр нөгөө капсул ингээд нөгөө том байх шаардлага нь улам багасаад манай капслууд ингээд анх одоо хэрэгжилжсэнээс улам гоё жижигсээд байгаа. Тэгээд тэрийг залгахад бүр ямар ч асуудалгүй. Тэгээд омега 3-ыг бол би урд нь ингээд уугаад огоод ингээд надаа ингээд амтагтаад айгу таагүй уух дургүй байсан. За Нутриголдын омега 3 бол маш жижигхэн хэлбэртэй, хүүхдүүд уухад ч амар тэгээ ингээд буцааж огиулдгүй юм гоё байдаг. За тэгээд бүтээгдэхүүнүүд маань ингээ Монголын одоо ММА агентлагд бүгдөө ингээ бүртгэгдсэн LiceMed дээр ороод бүтээгдэхүүнийхаа хэрэглэх заавар юунуудын бүгдөө ингээ мэдээллийг бас авч болно. За тэгээд бүтээгдэхүүн тус бүрийн ялгаа бол бас манай одоо хүмүүс бас тайлбарлаж байгаа. Тэгээд хит удаан болохгүй үүднээс ерөнхийдөө энэ бичлэгээ энэ хүрээд одоо өндөрлөё. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзцгаая. Тэгээд хамтдаа одоо бидний одоо зорилтыг монголчуудынхаа эрүүл мэндийг урьдчилсан сэргийлэх энэ үйл явцад одоо хамтдаа нэгдэн ажиллах гэж байгаа та бүхэндээ чин сэтгэлээсээ баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд миний хувьд хаалга үүд та бүхэнд одоо хувийн зүгээс эсвэл ямар нэгэн байдлаар холбогдоход ямар ч асуудалгүй сургалт аваад ингээ холбоотой байх юм бол бүр илүү дуртай байна. Тэгээд удахгүй биеэрээ уулзцгаая гэж найдаж байна. За баярлалаа.